За, сайн байцгаана уу. Тэгээ өнөөдрийн бичлэгээр өмнөх бичлэгэн дээр хэлсэнчлэн Ханами, үгүй, за, тий, Ханами map дээр бүх шилдэг boost үүдийг хийх болно. Тэгээд эхний boost рүүгээ оцгоё. За, эхний boost болох юм бол яг энэ ч ингэж зогсож байгаад, за, доод тал нь за, энэ ч ингэж зогсож байгаад, ингээд ингэж давхартай зогсоод, ингээд энэ гэрлэн дээр гараад зогсчих. За, энэ boost ыг ихтэй ер нь бол их болгоомжтой up бариад хийсэн байхад ер нь бол зүгээр сайтуудаа харчиж болно. За, тэгээ ер нь бол up барьсан дээр ер нь тоглолт эхэлж байгаа, тэгээд ямар ч хэрэггүй чи шууд мэдээр орж ирсэн айлынх нь шууд өгчин шүү. За, тэгээд болгоомжтой энэ boost ыг ашиглаарай. За, дараагийн boost гэх юм бол яг энэ хэсэг дээр, яг саяны boost ны хэсгийн хажууд, яг ингэж энэ яг энэ балкон шиг хэсэг дээр ингэж тоглолтоод ер нь бол эндээс харагдахгүй өсрээд багийнхандаа мэдээлэл өгч болно. Тэгээ өөрөө ч бас харагдчих болно, айлаас rush лаад ороод ирж байгаа юм бол ер нь бол мэдээлэл өгөхөд их хэрэгтэй boost. За, дараагийн boost гэх юм бол яг энэ хэсэг дээр, сайтны хэсэг дээр, B сайтан дээр яг энэ ч ингэж давхартай зогсоод тэндээс орж ирж байгаа хэсгийг, тэндээс тэр авиасаас орж ирж байгаа хүмүүсийг ер нь алах боломжтой. За, дараагийн boost яг ингэж ингээд яг энэ box дээр зогсоод энэ box дээр хоёулаа ингээд давхартай зогсчих юм аа. За, ингээд давхартай зогсож байгаад ер нь бол хүн байхгүй болохоор нэгээс харагдахгүй. Сакураны цаанаас ер нь бол хүмүүс байвал ер нь бол гайгүй тод харагдчихтэй. Яг барьчвал бас ер нь бол сайн харагдана. За, дараагийн boost гэх юм бол яг саяны boost ний хажуу талын B сайтны машин дээр ингээд зогсчих юм аа. Ингээд шалчихна. За, энэ boost бол mid ийг хардаг boost байгаа. Яг энэ одоо CT талынхаа энэ хэсгээс ингээл. За, дараагийнх нь бол шууд дараа мэдээлэл өгдөг, ингээл үсэрчин. Айл чи ер нь бол харах магадлал маш бага. За, дараагийнх нь бол террор талаас A-г хардаг. Ер нь бол ингээ boost лээд харсан дээр. Дараагийнх нь бол энэ дээр гардаг. Яг ингэ зогсож ингээд террор талаасаа ингээд ингээ алчихна гэсэн үг. CT ийнх шууд орж ирээд дээ шүү дээ. Энэ box н дээр гიშгээд. За, дараагийн boost болонгууд ингэж давхарлаж зогсон CT талаасаа ер нь л тэгээд энэ байшин дээр ингээд суугаад харчиж болно. Тэгээд ямар баамнууд та нарын дур up барьчдаг би бол. За, дараагийнх нь CT д маш их хэрэгтэй boost, яг ингээд одоо доотлох нь хүн шууд явчиж болно. Ингэж давхарлаад энэ нэг жижигхэн гэрэл дээр ингээд яатсан зогсчихно. Тэгээд одоо манай хүн яваад харуулна. Яг тэр хэсгээс яг ингээд бүтэ харагдана. За, одоо ингээд айлын бол бүхэл бие бол яг бүтэ харагдана. Танд оноход чамар. Айлаас ч нь бол таны бүтэ харахгүй, таны бол цээжнээс дээгүүр хэсгэл харагдана. Таны хөлмөл бол харагдахгүй. Тэгэхээр танд бол маш их давууштай boost, би бол дандаа ашигладаг. За, ингээд ер нь бол Ханамигийн boost ер нь зөндөө ахаад boost үлдсэн байж магадгүй, би бол Ханами дээр нэг тоглодоггүй болохоор boost нуудыг сайн мэдэхгүй байна. Тэгээд мэддэг boost нуудыг бас зааж өглөө. Тэгээд дараагийн бичлэгээр ямар boost, ямар map ны boost заалгамаар байгаа comment хэсэг дээр бичээрэй. Тэгээд дараагийн boost тоо удахгүй орох болно. Баяртай. Bye.